Хариу толгойн хөр гэрэд чинь чухал асуудал ярьж байна л да. Тэгээд төсвийн төсөөлөл, төрийн мөнгөний бодлого гэдэг нэрээр юус ачаал бүгдл өгөхгүй. Энд чинь уг нь бол бид нар хоорондоо нэг хитэн тоо, нэг өсгөн одоо тоо ярьж байгаа асуудал биш. Энэ гадаадын хөрөнгө оруулагчид, дотоодын аж ахуй нэгжүүд иргэд одоо энийг харж иж, ирэх оныхаа ажлыг төлөвлөдөг зүйл шүү дээ. Төрийн мөнгөний бодлого ямар байх вэ? Ханш ямар байх юм? Инфляц хэдэн хувь байх юм? Төсвийн алдагдал хэдэн хувь байх юм? Орлого зарлага нь хэдэн байх юм гэдгийг тооцоолж үз, ирэх онд хөрөнгө оруулалт хийх юм уу? Мөнгө банкнд хадгалах юм уу? Валютаар хадгалах юм уу? Төгрөгөөр хадгалах юм уу? Бүх асуудлаа шийддэг зүйл шүү дээ. Тэгээ ач холбогдол өгөхгүй нэг одоо ингээ 9 тоон дээр ингээ яриад байдаг. Ямар тооцоо судалгаатай хийж байгаа нь одоо өмнөх юмнууд дээр нь олигтой харагдахгүй байна. Жишээлх юм бол ирэх онд инфляцийг 6% барьна гэдэг. Яг ямар тооцооллоор энэ 6% гэж оруулж ирж байгаа юм бэ? Одоо энэ дэлхийн нийтийн нөхцөл байдал чинь дайн байлдаан чинь улам өргөжөөд байна. Хүнсний өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн өсөл хандлагатай байгаа шүү дээ. Ямар тооцооллоор одоо энэ 6% гэж оруулж ирж байгаа? Хойтын хэдийн тэр 6% барьж чадаагүй байх юм бол хэн хариуцлага хүлээх юм дээр? Ер нь бол энэ 9 тоогоо жаахан олон боломоор байгаа юм. Ер нь бол манай улсын одоо энэ экспортоос хамаарч байгаа хамаарлуудаа энэ хүснэгтэндээ оруулмаар байна. Хөдөө аж ахуйн салбарын өсөлтүүдэд бас энд оруулмаар байгаа юм. Цалин хөлсөд нь одоо яг яаж төсөөлж байгааг бас оруулмаар байгаа байхгүй юу? Энэ 9 тоон дээр. Тэгээ би зүгээр энэ дээр гол асуух гэдэг юм. Ирэх онд бид нар бол нийгмийн халамжийн асуудлуудаа инфляцтай уялдуулаад нэмэгдүүлнэ гэд хөлчилсэн байгаа. Гэтэл одоо энэ нийгмийн халамжийн хувь заасны дагуу төсвөө санхүүжүүлэх зардлын хэмжээг бууруулна гэд орцсон ба шүү дээ. Ирэх онуудад 560 сарны 6 590 гэд одоо энэ 9-р тоон дээр хар л да. Тоогоо. Тэгэхээр яг ирэх онд энэ халамжууд буурах юм. Халамжууд буурах юм. Тэгэхээр энийг бас одоо хэдүүлээ тодорхой одоо энэ тоонууд тавихтаа жаахан одоо бас нэгэн тооцоо судалгаатай юм тавьж имэр байгаа маа. Ер нь манай энэ дотоодын нийт бүтээгдэхүүн энэ уул уурхай хамаарал яг хэдэн хувьтай байна аа. Тэр дунд нүүрсний хамаарал яг хэдэн хувьтай байгаа юм. Гэтэл одоо бид нар энэ нүүрсийг чинь гол одоо импортлогч улсуудад хятад эрчим хүчний гол хэрэглээгээ манайхаас авч байгаа нүүрсээр хангаж байгаа. Гэтэл эдний бодлого юу гэхээр зэрэг одоо бол цөмийн эрчим хүчний эректор л маш олон одоо эректор барьж шít. Гэтэл тэрний тэжээл одоо болох энэ бид нар одоо экспортлох асуудал. Нэгсэндээ бол бид нар нүүрстэйгээ өөрсөлдөх юм байнгээ өгөхгүй явж байна л да. Гол гаргаж байгаа юм уу да. Тэгэхээр энэ ойрын үед нь нүүрсний хамаарл ер нь яг энэ доктортой байхаар 25 хүртэл хэр доктортой байхаар байгаа юм тооцоос байгаам. Энэ урааны одоо үйлдвэрлэл чинь манай гол одоо экспортын орлогыг олж байгаа нүүрсэнд маань нөлөөлөх нөлөөлөл байна уугүй юу? Энийг яг тооцоолсон зүйл байна уу гэдгийг асуу. За зочил танилцуулын улсын хурлын гишүүн Шатарбалын ардынас эд Бямсрынгийнхан болноор явуулгаар Говьтой аймгийн Дэлгэр цумын засаг дарганы том газрын албан агчны төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой төжийн эрх мөндөд алтаа чуудтаа эрүүлэнх сайн сайхныг хүсэрэё. Дэлгэрийн талшгээ дэмжиж авахыг хүсэрэё. За болдын жоглон сайд харуулна. За амбол төшний асуулт нэрвэлээ. За уранта холбоотой тооцоол бол ерх оны төсөв дээр огт байхгүй. Тийм. Тэгэхээр хэрвээ нэмэлт орлогууд орж ирвэл одоо сайн хэрэг. Одоогор эн чинь дөнгөж хэлэх гэрэлцэр дээрээ төсвийн хөрөнгө оруулалтын гэрээ улсын хурл дээр орж ирэхээр өшөөх тодорхой юмуд болох байх. Одоо бол дөнгөж тооцоололтой дэл байгаа. За нүүрс за нийт төсвийн орлогын 29.5% уул уурхай орлогоос бүрдүүлж байна. За үүний 16% нь нүүрсний орлогоос бүрдүүлж байна гэсэн үг. За ер нь яг шууд бусаар бол энэ орлогыг дахиж тооцоож гаргах юм бол ер нь 60-70% дээр очихоор ер нь уул уурхайгаас хамааралтай төсвийн орлогууд нэлээ өндөр болсон. Тэр хэмжээгээр эдийн засаг маань бас нэлээ гадаад шокоос хамааралтай энэ одоо өсөлтүүд бол тэр хэмжээгээр бас хэврэг. Тийм учраас бид цаашдаа
эдийн засгийн ялангуяа төвтөрийн болш маш болгоомжтой. Энийг одоо тогтворжуулах тал дээр бид одоо ажиллах ёстой байгаа. За Жамбулын Ганбаатар уул уурхай өндөрлөл дүрэн сайд хариулна. Эн Ганбал төсөлтөний асуултанд хариулъя. Тэр урааны хувьд ямар төсөлттэй байгаа вэ? Нүүрстэй ч өрсөлдөж юм шүү, үгүйсгээд явчих юм шүү гэсэн. Гэхдээ манай нийт экспортын одоо яг нүүрсэн дээр бол бараг 90% нь кокс нүүрс байгаа. Голцоо гангийн үйлдвэрүүд хэрэглэдэг. Гэхдээ сүүлийн үед ганг бас тэр цахилгаан зуухаар тэр хайлуулж байгаа асуудлууд бас нэлээд дамбага явж байгаа. Гэхдээ манай яг одоо эрдэс 5-7 гэх юм уу, манай энэ одоо кокс нүүрсийн чанар бол ер нь бол цаашдаа бол бид бол 40 жил хэрэглэгдэх бүрэн боломжтой гэж харж байгаа. Энд олон талын судалгаанууд байдаг юм билээ л дээ. Тэгэхээр урааны хувьд бол одоо цахилгаан станцууд атом станц болно болоод явах чиглэл нь байгаа юм биш үү гэдэг дээр бол санал нэг бол байна. Тэгэхээр урааны чөгжүүлэх ёстой, кокс нүүрсний гаж явах ёстой. Ер нь бол эрчим хүчний нүүрсний хэрэглээч гэсэн бол байгаа. Илүү өөрсдөө л 30 онд л дуусах гэдэг юм л гээд байгаа боловч ер нь бол эрчим хүчний нүүрс буцаад одоо Европ төртөл хэрэглэгдэж л байгаа л дээ. Яг хүсэл бол хэрэглэхгүй байхыг хүсэж байна. Гэхдээ хэрэгцээ бол байна шүү дээ. Хэрэгцээг яаж давх вэ? Тэгвэл хүсэл бол одоо эрчим хүчний салбарт бол эрчим хүчний нүүрс хэрэглэхгүй байна. Гэхдээ хэрэгцээ шаардлагаа бол одоо гаргалгаагаа бол одоогор бас олохгүй л байна л да. Тийм учраас бидний хувьд бол эрчим хүчний нүүрснийхээ импортыг нэмэгдүүлэх бодлого барьж чинь 3% байдаг байсан эрчим хүчний нүүрс. Энэ жил бид бараг 9% хүртэл нийт экспортын 9% эрчим хүчний нүүрс экспортлж байгаа. За хариулт өгсөн байх гэж бодчих юм байна. За одоо гүшүүд асуулт асууж хариулт авч дуу.